Сайн мэцэн өрхөн үзэгчдээ тодруулга ярилцлага аймгийн баяр наадмаар худалдаа үйлчлэгээ хэрхэн одоо гаргах асуудлаар аймгийн мэрэгжлийн ялтын газраас одоо тодруулж байгаа юм аа. За тэгэхээр 7-р сарын 11-12-ны өдөр одоо баяр наадам болно. За стадион болон одоо морь барааны газарт худалдаа үйлчлэгийг ямар хэлбэрээр зохион байгуулах вэ? За 2020 оны 7 сарын 11-12-ны өдрүүдэд Тархуул аймгийн баяр наадам зохион байгуулалттай холбоотойгоор өнөөдөр баяр наадмын худалдаа үйлчлэгээний ажлын хэсэг хорлолцсон. За хорлолоос ямар шийдвэр гарсан бэ гэхэлэр наадмын талбай дээр буюу морь барааны талбай дээр хуушуурны гэр хуушуур хийх гэр барих иргэдэг бол хуушуурны гэр бариулахгүйгээр зөвхөн нийтийн хоолны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжүүдийг гэр бариулахаар ингэж шийдвэрлсэн байгаа. Энэ ямар шалгуур тавигдах вэ гэхэлэр одоо аймгийн мэрэгжлийн ялтын газар бүртгэлтэй эрсдлийн үнэлгээ хийгдсэн ийм нийтийн хоолны чиглэлээр тогтмол үйл ажиллагаа явуулдаг ийм туршлагатай аж ахуйн нэгжүүдийг зөвхөн бүртгэж авахаар ингэж шийдвэрлсэн байгаа. За бүртгэхийн хувьд бол 7 сарын 6-ны өдөр буюу нэгд өдөр хөргөлтлөсөлт материалуудыг авна. Яа юу ирүүлэх вэ гэхээр албан тоот, улсын бүртгэлийн гэрчилгээний хуулбар, за мөн барих гэж байгаа гэр асрынхаа зургийг авсаргаад ингээд 6-ны өдрийн өглөө одоо гэр хуушарын гэр барих хүсэлтэй бизнес эрхлэгчдийнхээ хүсэлтийг хүлээж авна. За хүнсний худалдаа болон хүнсний бус жижиглэн худалдаа бусад үйлчлэгээ эрхлэх хүсэлтэй иргэдийн материалыг бас аа иргэд бол юу бүрдүүлж өгөх вэ гэхээр иргэний үнэлэхний хуулбар өргөдөл тэгээд бас нөгөө шорлог эсвэл хүнсний худалдаа хийхэд барих майхан сарвч ийм юмнуудынхаа зургийг хавсаргаад тэгээд ирүүлэх юм байна. Тэгэхээр томоохон худалдаа үйлчлэгээгээд одоо төвлөрсөн одоо комфорт ч гэдэг юм уу тийм ээ ийм газрууд гэж ойлголоо. Тэгэхээр Тархуул аймгийн хувьд яг ийм томоохон байгууллагууд ерөнхийдөө байна. За ерөнхийдөө жил бүр бол нэг томоохон ресторануудаар дээр бол нэг 10-15 орчим ресторанууд асар барьж гардаг байгаа. Бусад аж ахуйн нэгжийн гэрүүд буюу 1-р игнэний хот бидний хэлсэнсээр 1-р игнэний гэрүүд дээр бол одоо Тархуул аймагт үйл ажиллагаа явуулдаг цайны газрууд ийм аж ахуйн нэгжүүд бол үйл ажиллагаа явуулдаг гэсэн. Энэ жил бол 2-р игнэн дээр иргэдэг авахгүйгээр 1-2-р игнэн зөвхөн 2 игнэ байршуулад 1-2-р игнэндээ одоо нийтийн холны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг одоо цайны газар үед юм уу те тогтмол үйл ажиллагаа явуулдаг зам мэрэгжлийн алтай байгууллага эрсдлийн үнэлгээгээр үнэлгээ хийлгэсэн баг буюу дунд эрсдэлтэй үнэлгэсэн ийм аж ахуйн нэгжүүдийг бүртгэж зөвшөөрөл олгохоор шийдвэрлсэн. Төлбөрийн хувьд яг ямар байгаа вэ? Төлбөрийн хувьд ерөнхийдөө бол энэ өндөржүүлсэн бэлэн байдалтай холбоотойгоор төлбөрийг бол төв комисс дээр яригадаад төлбөрийг бол үнийн дүнгэл багасгасан байгаа. За одоо ресторануудын асрын хувьд гэвэл 100 мянган төгрөг зөвшөөрлөн. Гэрүүд бол 60 мянган төгрөгөөр ийм үн ханштай байгаа. Ер нь бол бусад хүнсний худалдаа жижиглэн худалдаа энэ төр өнгөрсөн жилийн хувьд бол үнийн бол багасгаж тавьж өгсөн байгаа. Хяналтыг хэрхэн хийх вэ? За хяналтыг бол 11-ний өдөр стадион дээр мэрэгжлийн ялтын байгууллага бол хуваар гаргаад 11-12-ний өдрүүдэд морь барай наадмын талбай дээр хуваар гаргаад хүнсний чанарын стандартын ялтай болсон байцагч, эрүүл хаалт хамгааллын ялтай болсон байцагч нар бол хуваарийн дагуу тогтмол хяналтаа тавиад ажиллана. За мөн эрүүл мэндийн газрынхантайгаа хамтраад одоо энэ өндөржүүлсэн бэлэн байдалтай холбоотойгоор коронавирусээс урьдчилан сэргийлэх за мөн энэ үед баяр наадмыг яаж зохион байгуулах талаар төр журам боловсруулах гэдэг ингээд боловсруулах ажил маань бол хийгдээд явж байгаа. За нэгд өдөр буюу 6-ны өдөр бол төр журам маань боловсруулагдаад төв комиссараа батлагдаад ингээд ажил хийгдэнэ. Хүсэлтийг аймгийн мэрэгжлийн ялтын газар дээр хүлээж авах уу? Аль эсвэл аймгийн тамийн газарт хүлээж авах уу? За хүсэлтийг бол аймгийн мэрэгжлийн ялтын газар дээр 6-ны өдөр өглөө 8 цагаас эхлээд хүсэлтүүдээ, өргөдлүүдээ албан тоотуудаа хүлээгээд аваад бүртгээд ингээд ашиглана. За зөвшөөрлийг бол 10-ны өдөр өглөө 8 цагаас болоод бид нар ирүүлсэн материал дээр нь бас шинжилгээ хийгээд эрсдлийн үнэлгээ бүх юмудаа шалгаж үзээ. Тэгээд тэнцсэн аж ахуйн нэгжүүдтэй 10-ны өдөр зөвшөөрлийг нь болгох. Тэгэхээр зэрэг 6-наас эхлээд зөвшөөрөл аваад эхлэх юм байна. Аж ахуйн нэгжүүд манд хэдийгээр өдөг гэрээ тэр майхнаа тэг хизээ яг барьж дуусгах вэ? Яг зөвшөөрлөө бол 6 дэх 10 дэх. 10 зөвшөөрлөө өгөөд за тэгээд 10-доо
шууд очоод гэр асар юмнуудаа бариад бэлтгэлээ бацаагаад за тэр хоол үйлдвэрлэл нийтийн холны үйл ажиллагаагаа бол 11-ний өдөр зохион байгуулна. Энэ жилийн хувьд бол онцлогтой стадион дээр ганцхан өдөр худалдаа үйлчилгээ гарах учраас 10-ны өдөртөө бүрэн бэлтгэлээ хангаж гараад 11-ний өдрөө үйл ажиллагаагаа болоод 12-нд болгоно л гэсэн үг. Худалдаа үйлчилгээ гиснээс одоо нөгөө жижиглэнгийн тоглоомууд байгаа юу? Тэнд одоо нөгөө фото зураг авах гэдэг юм уу? Тэр бусад үйлчилгээнүүд яаж гарах вэ? Энэ жилийн хувьд бол суглаа суглуулдаг одоо бас нөгөө нэг дартс шийдүүлдэг бөмбөг шийдүүлдэг юм жижиг тоглоомнууд гардаг үйлчлэгээ гардаг. Эднийг бол огт зөвшөөрлөхгүйгээр шийдвэрлэсэн ажлын хэсгийн хуралдаанаар зөвхөн хуушурын гэр за бас нэг хүнсний худалдаа хүнсний бус бас жижиглэглэн худалдаа за тэгээд нэг шорлогны асрууд тэгээд зөвхөн ийм байдлаар зохицуулахар шийдвэрлсэн. Яг тэгэхээр энэ өндөржүүлсэн бэлэн байдалтай холбоотойгоор бас энэ тоглоомнуудыг гаргахгүй байж бас төвлөрлийг багасгах ийм чиг баримжаа барьж байгаа. За мөн болж өгвөл одоо иргэдтэй ард иргэдтэй уриалахад наадмын талбайг бүр бага насны хүүхдүүдэд авч ирэхгүй байхыг ингэж зөвлөж байгаа, анхааруулж байгаа. За мөн ерөнхийдөө одоо боловсруулж байгаа баяр наадмыг тэмдэглэж өнгөрүүлэх төр журам дээрээ ч мөн энэ талаар залтыг оруулахар ингэж санал аваад явж байгаа. Нэгэнт хүүхдүүдэд дагуулад ирсэн тохиолдолд одоо иргэдээс мэдээж амны халтаа зөөхийг бол шаардах байх тийм ээ. Тэгэхээр яг энэ амны халт зөөлгөх за мөн ариутгал халдваржуулалтын ажил дээр танай байгууллагаас яаж хяналт тавих вэ? За манай ажлын хэсэгт аймгийн эрүүл мэндийн газар, аймгийн мал эмнэлгийн газар орсон байгаа. За аймгийн мал эмнэлгийн газар, эрүүл мэндийн газар, онцгой байдлын газар манайх хамтраад баяр наадмын өдрүүдээр наадмын талбай морь барианы газар дээр за ариутгал халдвар гүтгэлийг бол хуваарийн дагуу хийхээр ингээд хуваараа гаргаад ингээд мөн баяр наадмын төсвөөс халдвар гүтгэлийнхээ бодисын төсвийг шийдүүлээд ингээд ажиллаж байгаа. За баярлалаа. Тэгээ 6-ны өдөр мөн эцэгчтэй дахин хэрэгэн мэдээлэл өгье.